Guys. Тэгээд тэр Squid Game-ийн нөгөө нэг юм бөөр хийж байсан шүү дээ. Тэрийг хийж байгаа юу? Яг бөөрөнхий болгох гэж байгаа та. Харин нэр яг бүтчихсэн. Тэгсэн чинь бөөрөнхий болгох гэсэн чинь Халбан дээр надад яг угаасан шиг юу лээ. Ямар хөвгтэй орлоо? Алтан өнгөтэй. Нэг шээс шиг өнгөтэй. Халуун усанд хийсэн чинь ойролцоо. Тэр мөнгө хаягаа зарсан юм уу? Зарсан тэр мөнгө хаясан би угаасаа цай уух биш. Та тэгээд буцааж солилцсон юм уу бас? Солилцоо наадах чинь энэ зүгээр юм байна. Энэ жижигхэн харин нүүр тэр нөгөө эвсийсэн том юм чинь нүүр аман дээр унж нүүр ам эвдчих гээд энэ харин жижигхэн юм байна хөөрхөн юм. Энэ харин нас тийм үү? А би тэгээ юм зурх гэсэн тухай алга. Тэгээд орцоор хэлдэг байсан. Тэгээд Squid Game юм. Чихэр тэгээ юу элсэн чихэр тэгээд соод. Яг биш ээ. Тэгээ нэг элсэн чихэр. Элсэн чихрийг ингээд сайн халааж байгаад ингээд хутгаад хутгангуут ингээд энэ шаргал өнгөтэй болоод байна зэ. Тэгэнгүүт нь та нар ингээд соодоо хийнэ. Тэгээ гутгаад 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 тэгэнгүүт тэгээд ингээд наадхаа ингээд нэг ийм картонын цаасан дээр ингээд тавьчих заяа. Картон цаасан дээр тавиад ийм ингээд бөөрөнхий болгодог ийм юм аймар том ингээд помдоо ийм ийм за би энэ гаргах чинь ийм дүү бөөрөнхий юмаар тэгээд тийм бөөрөнхий юмаар ингэж юу яаж яагаад ингээд тэгээд ингэж тэр болсон юм дээр ингэж тавьж байгаад арай өөр ийм жижиг юм байх юм бол тэгээд бас тавьж байгаад тэгэнгүүт Squid Game юм болж байна. Гоё. Гоё гоё. За одоо чи тий та нар тий ярьж байгаа. Би явчихад ирье. Тэгээ юу ингээ Аавдаа баярлалаа. Юу лээ? Төлбөр зарласан аа. 7 хоног. Энэтэй яраад би уцаар Тэгээ аавтайгаа ирсэн хүмүүс тэр урамшуулалд нь орж болно. Энэ 7 хоногт болохоор аавтайгаа ирээд хооллонгуутаа бийлэн дээрээ нэрээ цогцсны дугаараа бичээд Бид хоёр удахгүй unbox хийнэ. Бэлэг гоё бэлэг. Тэгээ дээрээс нь Бүх бэлгнүүд авчирч байгаа unbox хийнэ. бичлэгэнд орно. Цагаан сарын бэлэг. Явна. Тэгээ дээрээс нь Unbox. биднийхээс 200 мянган төгрөгийг эрхийн бичиг өгөх юм билээ 7 хүнд. Аавдаа баярлалаа. Тий, тэгээ аавтайгаа ирээ хооллож байгаа. Маш өөр Лайк дараад өгөөч гуйж. Хоёр жоохон нэгэн лайктай байгаа. Лайк дараач гүйж. 500 хүргэвэл бид хоёр хүссэн юм чи хий. Манай камер ерөөсөө өчтгөө. За баярлалаа. Камер Лайк. Лайк тэгээд subscribe.